За өглөө нэмийн өнөөдөр COP28-ын 3-р өдрөөс чинь баяртай. Уран сэтгэлийн өөрчлөлт гэдэг бол өөрөө энэ дэлхийн эдис бүхний хамаарлалтаа. Conscious children on climate change. Thank you. Thank you so much. It's great to have you and great to support you. За энэ дэлснэрээ өшөөлөө орны хүүхд залуучууд хүмүүстэй уулзаж хэцүү сурч мэдэж авсан. Гэр нэндүү өдр хоногуд маш хурдан болж өнгөрсөлтөө. За энэ гэрээд хамгийн их ойлголт сурч авсан зүйл гэх юм бол залуучуудын оролцол ажлын хөсөн нэмэгдэж байгаа. Түүгээр хүүхдийн дуу хоолой эмгтэй чүүд хүүхд залуучдын дуу хоолойг маш ихээр сонсдог болсон гэдгийг энэ хүүч болгоноор харлаа. Уран сэтгэлийн өөрчлөлтийн талаар хүүхдүүдийн боловсрол ерөнхийдөө маш тутмаг байдаг гэдгийг ойлголт. Тийм учраас би сургууль дээр очиод уран сэтгэлийн өөрчлөлтийн талаарх мэдээлэл түүний сөрөг үр дагавруудыг таниулсан хүүхд залуучуудад мэдээлэл олгосон булан комит байгуулбал илүү зүйтэй юм болоо гэж бодож байна. А дараагийнхан зүйл гэх юм бол дахин боловсруулах хог хаягдлын менежменттэй төсөл хэрэгжүүлдэг. А түүнийг илүү өргөжүүлээд Монгол улсад ингэ цаас дахин боловсруулалтаар хаягдлын даавуу дахин боловсруулалтыг маш олон үйлдвэр стартапууд зөндөө гарч ирсэн гэдгийг сая олж мэдсэн. Тийм учраас түүний хаан хэрэглээ цаах үрэг илүү өргөжүүлээд цааш нь өргөжлүүлэхийг айгүй хичээх болно. Үүнээс гадна уран сэтгэлийн өөрчлөлтийн эсрэг үйл ажиллагаа явуулдаг маш олон хүүхэд залуучууд байгууллагууд байгаа. Түүнтэй хамтраад үе тэнгийнхэндээ манлайллын үйл ажиллагаа маш их явуулах хэрэгтэйг ойлголоо. Хүн ерөнхийдөө бол оролцож ижил хөгждөг, оролцож ижил байж ойлгодог. Тийм учраас хүүхэд залуучуудад чиглэсэн манлайллын үйл ажиллагаануудыг хамтарч хийх нь аюул чухал гэдгийг маш сайн ойлголоо.